Эрүүл мэндийнхаа энэ удаагийн зөвлөгөөг та бүхэнд өргөж байна. За энэ удаагийнхаа дугаараар та бүхэндээ бөөрийн өвчлөлийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл хүргэхэд бэлдсэн байгаа. За Монгол улсад бол сүүлийн 10 жилийн байдлаар бол бөөрийн өвчлөл нилээдгүй ихсэж байна. За ялангуяа 2010 оны 2019 онд бол харьцуулал үзсэн судалгааг бол танилцуулъя. За энэ судалгаанаас харахад бол бөөрийн өвчлөл бол ялангуяа нас бүр дээр бол ихсэн байгаа нь ажиглаж байгаа. За ялангуяа 30-аас 45 насны хүмүүсийн хувьд бол бөөрийн өвчлөл өмнөх одоо 10 жилдээ харьцуулахад 300-аас 500 тохиолдолоор ихсэн байдаг. За энэ дээр бас нэг анхаарч харах нэг тоо бол 65-аас дээш насны хүмүүсийн тохиолдлын тоолт өмнөх 10 жилдээ харьцуулахад 2.2 дахин их байгаа нь ажиглаж байна. Тэгэхээр энэ 65-аас дээш насны хүмүүс одоо бөөрийн эртнээс хамгаалж арчлах тал дээр бас анхаарах нь бол шаардлагатай бол харагдж байгаа. За нас хүйсний хувьд бол аваад үзэх юм бол эрэгтэйчүүдийн өвчлөл эмэгтэйчүүдийг бодвол харьцангуй бага буюу 3-аас 4 дахин бага тохиолдол бүртгэгдсэн байхад эмэгтэйчүүдийн өвчлөл 5 дахин ихссэн ийм тоо баримт харагдж байна. Бөөрийн өвчлөл наснаас хүйснээс хамаарат хэдэн наснд гэдэг нь янз бүр байдаг чинь бага насны охтуудын шийсний замын халдвар өгөөдөөс бага нэра насанд бол охтуудын антомын бүтцэдтэй холбоотой охтууд илүү их бөөр шийсний замаар өвчлөдөг. За хоёрдугаарт нь нөхөрчгүй насны эмэгтэйчүүд бас мөн ялгаагүй бөөр шийсний замын халдвараар эрэгтэйчүүдээс илүү өвчлөх боломжтой. Тэгэхээр 20-40 нас хүртэл эмэгтэйчүүд илүү их бөөр шийсний замаар өвчлөх боломжтой гэсэн. Бөөр шийс дамжуулах замын өвчлөл дунд болоод хамгийн их тохиолддог өвчин маань шийс дамжуулах замын халдвар гэдэг өвчин байна. Энэ нь бол өөрөөр ерөнхийдөө юм тойм онш, юм том хүрээ камерсан ш. Энэ дотор шийс дамжуулах замын дээд болон доод замын халдвар буюу энэ дотор одоо ингэж хоёр ангилж үзээд энэний доод замын халдвар гэдэг дотор хүмүүсийн хамгийн их өргөн мэддэг хамгийн их амьдрал дээр тохиолддог өвчний төлөөлөгч нь буюу давсагны өрөвсөд буюу цистит гэдэг өвчин. За энэ нь бол шээс дамжуулах доод замын өрөвсөлтөд ордог. Өрөвсөд. Шээс дамжуулах дээд замын өрөвсөд бол одоо монголчуудын ярьдгаар пидонефрит буюу бөөрийн айганцар дэвшинцэр хэсгийн өрөвсөлтөд орж байгаа. За тэгэхээр монголчуудын дунд ялангуяа хамгийн төгөөмөл байдаг өвчний нэг бол пилонефрит. За үүний дараагаар гломерулонефрит буюу бөөрийн түтгэнцэрийн өвчнүүд ордог. За үүнээс гадна цистит өвчин бол сүүлийн үед эмэгтэйчүүдийн дунд төгөөмөл бүртгэгдээд байгаа маа. За өнөөдрийн сэдвэр бол та бүхэнд ялангуяа архипелонефрит өвчний талаар илүү олон талаас нь дэлгэрэнгүй мэдээлэл өргөнө. Пелонефрит гэдэг өвчин нь бол ихэвчлэн нянгаар үүсгдэг. За тэр дундаа E-coli-ийн нянгаар ихэвчлэн үүсгдэг. За 80-90% нь E-coli-ийн юм бол бүртгэгдсэн байдаг. За пелонефрит өвчин гэдэг маань бол бөөрийн яг ингээд айганцар дэвшинцрийн хувьд бол өрөвсөл үүсэж байгаа. За тэр хэсэгт нь бол ишрэг колини маань орж үржин одоо бөөрийн идүүдийг гимтэж улмаар одоо пелонефрит өвчний шинж тэмдгүүд илэрдэг. За пелонефрит өвчний үед илэрдэг хамгийн ихний шинж тэмдэг бол тухайн одоо пелонефрит маань цочмоггүй хэлбрээр байна уу? Эсвэл архаг хэлбэрийн пелонефрит байна уу гэдгээс хамаарат шинж тэмдгүүд нь харилцан өөр байдаг. За цочмог пелонефритийн үед бол тухайн хүнээс бол маш их бие халуурах, цочмог халуурах, өндөр хэмтэй халуурах, за дээрэс нэмээд зарим тохиолдолд бол нөгөө антибиотик эмчилгээ дур мэдээ хэрэглэснээс болоод энэ халуурах зөвөр нь бол харьцангуй багасах тохиолдлууд бас байдаг. За үүнтэй нэмээд бол бөөрийн хордлогын шинж тэмдэг бол илэрдэг. За үүн дотор мухарах, өгүүлэх, бөөлжих, хоолн дургуй болох, ажлын ачаалал, даах чадвар буурах, амархан ядар сулдах гэх мэт ийм шинж тэмдгүүд бол илэрдэг байхад архаг пелонефрит өвчний үед бол харьцангуй шинж тэмдэг бол бүдэг байдаг. За үүнд бие зарааж, баг зэрэг халуурах, амархан ядар сулдах, за шээсний өнгө гарц хаяа нэг өөрчлөгдөх, за ууц нуруугаар хаа нэг чилж өгдөг гэх мэт ийм зөвөрөд илэрдэг байнамаа. Энэ шээс дамжуулах замын халдвар гэдэг өвчний үед за дохойд хувь мэдээж чухал тийм үү? Энэ дээр бол хамгийн гол нь эрэгтэй эмэгтэй гэдэг харьцаа хамгийн чухал. Энэ харьцаанаас үүсэх юм бол эрэгтэй хүнд эмэгтэй хүнд тохиолдохоос за жишээлбэл эмэгтэй эрэгтэйгийн харьцаа ер нь нэг 5:1 болон 4:1 гэсэн ийм харьцаатай байж дээ. Үндсэндээ 4-5 эмэгтэй хүн шээс дамжуулах замын халдварт өвчнөр өвдөж байхад эрэгтэй хүн үүнээс хавгүй цөөн тохиолдол өвдөж дээ. Энэ маань юутай хамаардтай байдаг вэ гэхээр тухайн эрэгтэй эмэгтэй хүмүүсийн шээс дамжуулах замын антомын онцлогоос шууд хамаардаг. Эмэгтэйчүүдийн шээсний сүв маань маш богинохан буюу
3-аас 5 см богино идэг. А эрэгтэйчүүдийн бол шээсний сүм маань бол харьцангуй урт буюу 10-аас 12 см урт байдаг учраас шээсний сүг нь нөгөө нян дээшээ дамжихаас өмнө одоо төрөө булчирхаанаас ялгардаг шүүрлэнтийн нөлөөгөөр нян маань устдах боломжтой байдаг бол эмэгтэй хүний хувьд бол тийм хамгаалах тогтолцоо нь арай сул байдагтай холбоотойгоор шээсний сүгээр нян дамжин ороод тавсгын салтын өргөслөө үүсгдэг. За үүнийг бид нар цистит гэж ихэвчлэн хэлээд байдаг. За мөн одоо пиелонефрит үүсгэхэд нөлөөлдөг бас хит хитэн шалтгаан байна. Энэ бол эмэгтэйчүүдийн нөгөө жирэмслэлт мөн дээрэс нь одоо өтрээний өрөвслүүд за эмэгтэйчүүдийн өрөвсөл түвшнөр ойр ойрхон өвдөх гэсэн эдгээр шалтгаануудаас болоод тэдгээр өвчнийг үүсгэж байгаа нь маань мөн л одоо шээсний сүг рүү орох тохиолдлууд бас байдаг. За үүнээс гадна эмэгтэй хүний хувьд бол дандаа дааврын тогтолцооны өөрчлөлтөнд орж идэг. Тэгэхээр сарын тэмдэг ирэх болон сарын тэмдэг дуусны дараа дааврын тогтолцооны өөрчлөлтөд холбоотойгоор өтрээний орчин өөрөө байнга өөрчлөгддөг. За энэ нь цаашлаад өтрээний өрөвслийг үүсгэдэг. За өтрээний өрөвслийг үүсгэсэн нь маань фашизмынхаас өөр ороод давсгын салстын өрөвслийг үүсгэх гэх мэтэр ингээ гинжин хэлгээд яваад байдаг учраас эмэгтэйчүүд ер нь бөөрийг өвчлүүлэхгүй, бөөрийг хамгаалах зорилготой байгаа бол бөөрийн өвчнөөс сэргийлэхийн тулд та бүхэн заавал эмэгтэйчүүд өрөвсөл төвчнийг бүрэн хүч дэмжлэх шаардлагатай байдаг. За нэгдүгээр бөөрийн байрлал одоо хэв юм биш байна уу? Бүр үндсэн гэж ярьдаг. Энийг илэрүүлж болно. Хоёрдугаар хэлбэрийн хувь зүг биш байна уу гэж бас үзэж болно. За дээрэс нь бөөрийн ойлонха гэсэн өвчнийг илэрүүлж болно. Бөөрийн одоо чулуу, хавдар, за бөөрийн бүтцийн өөрчлөл буюу шээс дамжуулах замд ямар нэгэн сааталтай буюу бөөрийн совгонцэр, твшинцэр гэсэн бүтцүүд тэлэгдсэн байна уу гэж бас оншилж болно. За харахад ерөнхийдөө энэ шээс дамжуулах замын өвчнүүд маань бодоод дийлэнх тохиолдолд маань гол шалтгаан нь нянгийн шалтгаантай байж байгаа. Тэгэхээр нян гэдэг шалтгааныг одоо биетийг эмчилдэг гол юм болоод антибиотик эмчилгээ. Тэрнээс биш ямарваа нэгэн одоо юу гэдэг нь нөхдөд гэртээ ургамал буцалгаж уугаад энэ бол энэ нян бактерийг эмчилчихдэг гэдээ биш аахгүй. Тийм болохоор тухайн өвчнийхөө дагуу шинжилгээг зөв өгөхөд ялангуяа энэ тохиолдолд нөгөө шээсний ерөнхий шинжилгээнээс гадна шээсний ариун чанар буюу шээсний бактериологийн шинжилгээ өгөх хэрэгтэй. Энэ дээр ямар нэртэй бактери байгаа, энэ нь өөрөө хэдий хэмжээтэй байгаа, тэр нь үнд шинжилгээний үнд одоо хариун үндэстэй ийм нэртэй бактери байгаа бол ийм антибиотикийг ийм хугацаагаар ингэж уугаад эсвэл энэ хоёр антибиотикийг хавсаргаж уунач гэдэг юм уу. Ийм чигдгийг зөв одоо нөгөө нэг одоо ер нь бол нөгөө эмнэлгийн салбарын дунд нөгөө зөв имийг зөв цагт нь зөв тунгаар зөв хүнд нь гэдэг ингээд яг энэ зарчмаар ууж хэрэгж чадах юм бол тухайн өвчин маань бүрэн дүгсэн эмчлэгдэх боломжтой. Ингээм эмчилгээг хийж дуусны дараа одоо гам барих нь маш чухал байдаг. За бөөрийн өвчний үеийн гам гэхээр хамгийн гол нь нэгдүгээр доороосоо даарахгүй байх хэрэгтэй, дулаан хавцалж явах хэрэгтэй. За дээрэс нь нэмээд дархлаахан сайн дэмжих хэрэгтэй гэдэг. Ер нь бол бөөр шээсний замын өвчлөөр өвдөж байгаа эмэгтэйчүүд ингээд ажиглаад байх юм бол ихэвчлэн цистит өвчнөр өвддөг. За цистит өвчнийг хөдөлгөдөг зүйл нь юу гэхээр ихэвчлэн дархлаа сулрах, доороосоо даарах, жиндэх, за сарын тэмдгийн ариун цэврийг бага зэрэг сахихгүй байх тий. Ийм шалтгаануудаас болоод нөгөө цистит үүсгэж байгаа нэм маань циститийг үүсгээд тэрнээ цаашлаа яваа юм да бөөр өвчнөө үүсгэдэг гэдэг ийм хандлагатай. Тэгэхээр та бүхэн аль болох доороосоо даарахгүй байх дээр анхаараарай. За дархлаагаа яаж дэмжих вэ гэхээр нэгдүгээрт мэдээ шингэн юм маш сайн ууж авах хэрэгтэй. За тасгал хөдөлгөөн байнга хийж авах хэрэгтэй. За дээрэс нь сарын тэмдгийн үеийн ариун цэврээ маш сайн сахих хэрэгтэй. Витамин С-гээр баялаг жимс болон хүнсний ногоонуудыг түлхүү хэрэглэх юм бол бас дархлаа дэмжигддэг байгаа. Эмэгтэйчүүдийн хувьд бол уурчлан сэргээлж бөөрийг хамгаалах зорилгоор одоо хамгийн түрүү эхний сонголт гэвэл цистон гэдэг юм байна. За цистон юм маань бол цэвэр эми ургамлын найрлагатай 10 гаруй төрлийн эми ургамлын найрлагатай юм бүтээгдэхүүн байна. За хамгийн гол эми ургамл нь гэвэл одоо дидимокарбоз, педицилата, сакци парагалигулата гэх мэт юм эми ургамлууд байдаг. За энэ эми ургамлууд нь ямар үйлдэл үзүүлдэг вэ гэхээр бөөр шээсэнд дамжуулах замын одоо өрөвслийг үүсгэдэг, нингийн үржлийг дарангуулах, за шээс хөөж, бөөр шээс дамжуулах замаа цэвэрлэх, за дээрэс нь бөөрийг гэмтээдэг хортой нэгдлүүд хэрвээ цусаар орж ирэх юм бол бөөрийг гадны тэр хортой нэгдлүүдээс хамгаалах,
За мөн одоо бөөрөнд одоо нэг ус тавсны солилцоо алдагдаад ямар нэгэн давснуудын хөрмтлөл үүсгээд цаашдаа чулуу үсгэх эрсдэлт бас байгаад байдаг. Тэгэхээр тэр чулууны талстуудыг бас задлах, давсны хөрмтлүүдийг үүсэхгүй байх, ус тавсны цэнцвэрийг хадгалах зэрэг ийм олон үйл үзүүлдэг ийм бүтээгдэхүүн бас байдаг. Тэгэхээр та бүхэн хамгийн түрүүнд одоо аюулгүй сонголт гэх юм бол цэстэн энэ бас сонгож хэрэглэж болно. Хоёр ширхгээр өдөрт 2 удаа ууж хэрэглэдэг ийм бүтээгдэхүүн байгаа. За эмчилгээний хугацаа бол дунджаар нэг 3 сар. За цаашид эмчийн завраар 6 хүртэлх сараар хэрэглэж болдог ийм бүтээгдэхүүн. Бөөр хамгаалах үйлчлэгээтэй эмийн бодисоноор маш олон төрлийн эмүүд байдаг боловч ургамлын гаралтай бие гач нөлөө, хор нөлөө багатай цистон эмийг монголчууд маш олон жил хэрэглэж ирсэн. Тэгэхээр цистон эм нь өөрөө бөөр шисний замд нэгдүгээр давс одоо тогтхоос чулуу үсгэс сэргилдэг. Бөөр шис дамжуулах замын халдварын үед ядангуяа энэ дээр архаг пидонефрит дээрээс нь одоо архаг циститийн үед одоо хэрэглэж байна. За дээрээс нь тодорхой тохиолдолд бөөрийн чулуу өвчний одоо тохиолдолд одоо стоймиг одоо хэрэглэх бүрэн боломжтой байдаг. За энэ маань бодоод тухайн нөгөө мэдээж нэгдүгээр өвчний тухай яригдж байгаа, хоёрдугаар эмийн тухай яригдж байгаа. Тийм учраас тухайн эмч яг шаардлагатай хүндээ шинжилгээг үндэслээд ийм үед нь ийм тунгаар ийм хугацаанд дуун гэдэг бол тухайн мэрэгчдийн эмч яг зөвлөмжийн нөгөө тэрний дагуу явах хэрэгтэй. За цистон эмийг ер нь бөөр хамгаалах зорилгоор хит хитэн хүмүүс хэрэглэх шаардлагатай байдаг. За үүнд бол ажил мэрэгчлээ бол шууд холбоотой. Жишээлбэл маш хүйтэн орчинд ажилладаг хүмүүс бол заавал цистон эмийг ууж бөөрө хамгаалах хэрэгтэй байдаг. За дээрэс нь нөгөө дөргинд багаж тоног төхөөрөмжтэй ажилладаг хүмүүс бас цистон эмийг ууж одоо бөөрө хамгаалах хэрэгтэй бага. За мөн одоо жирэмсэн одоо өмнө нь бөөр нь өвдөж байсан эмэгтэйчүүд бас жирэмсэн үеийн бөөрийн эмгээс уршлан сэргийлэх зорилгоор бас бөөр хамгаалах зорилгоор цистан эмийг ууж хэрэглэдэг. За мөн 65-аас дээш насны хүмүүсд бол угаасаа насжилттай холбоотойгоор бөөрийн үйл ажиллагаа муудаж байгаа. Тэгэхээр одоо бөөрийн өвчнүүдээс өвдөхөөс өмнө уршлан сэргийлэх зорилгоор бас хэрэглэж болдог. За цистан эмийг бол яг бөөрийн өвчнөөр өвдсөн байгаа хүмүүсийн хувьд бол эмчтэйгээ зөвлөлж хагаад бөөрийн одоо бусад эмнүүдтэйг бол хавсарч хэрэглэх нь илүү үр дүнтэй байдаг. За үүний дараагаар эмчилгээ бүрэн гүйцэд хийж дуусны дараа эмчилгээний үр дүнг барих зорилгоор мөн цистоймиг 3-6 сар авахыг бид зөвлөж байна.